За бүгдээрээ сайн байцгаана уу? YouTube суугадаа маш удаан хугацаанд видео оруулсангүй. За ингээд I'm back. Би эргээд ирлээ. За ингээд Facebook-ээр над руу асуулт хариулт явуулсан хэсгээ би YouTube суугаараа явуулахар болсон байгаа. За ингээд та миний Facebook-ыг сонсдог бол энэ асуулт хариулт хэсэг гэж ямар учиртай юм бэ? Юу юм бэ гэдгийг магадгүй мэдэх бах. За ингээд асуулт хариулттай орцгоё. За маш олон асуултууд ирсэн байгаа. Би ерөөсөө хариулахгүй л яваад байсан. За эхнээс нь уншиж авчна. За 5 сарын 19-нд ирсэн байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та ганц бие ээж байхыг юу гэж боддог вэ? Би үнэндээ өөрийгөө их үзен яддаг боллоо. Би одоо 38 настай, хөгжлийн бэрхшээлтэй ганц бие ээж байгаамаа. Би хинтээ ч үерхэж үзээгүй. Миний цорын ганц мөрөөдөл маань охинтой болох байсан. Би мөрөөдлөө биелүүлсэн. Одоо л өөрийгөө аз жаргалтай амьдрна гэж бодсон. Гэтэл үгүй, тийм байгаагүй. Охин маань нэг өрөвдмөр санагдаад байдаг боллоо. Би үнэндээ эмнэлгийн аргаар хүүхэдтэй болсон юм а. Та миний мессежийг заавал уншаарай гэсэн байна. За ганц бие ээжж байж болно, ганц бие аавч байж болно, эсвэл хүнтэй огт гэрлэхгүй ч амьдарч болно шүү дээ. Одоо нөгөө амьдрал нэг олон хэлбэрээр, олон өнгөөр байдаг гэдэгтэй адилхан ганц бие ээж байх боломжтой. За таны хувьд болохоор та үр шилжүүлэн суулгах аргаар охинтой болсон гэдэг чинь. За тэгээд магадгүй сэтгэл гутралд байгаа мó, яг юунаас болоод ингэж өөрийгөө зүхэх болсон юм. Тэр шалтгаан чинь секстэй холбоотой юм уу? Одоо бол ингэж магадгүй та яг хүнтэй аль биесээр үерхэж үзээгүй байж болно. Тэрнээс яг босноо гэдэг яг үндсэн одоо шалтгаанаа гаргаж ирвэл зүгээр гэж би танд хэлмээр байна. Тэгээд би бол бас өөрөө ганц бие ээж, нөхөртэй байсан. Нөхөртөйгөө бол 10 гаруй жил амьдраа салсан. Гэхдээ би одоо ганц бие ээжтэй хизээч гутардгүй. Ганц бие ээж байх нь миний сул тал гэж хизээч боддгоо. Окей, яа болохгүй гэж би бол байж болох зүйл гэж боддог. Одоо тэгээ мэдээж хүүхдийн төлөө амьдрна. Хүүгээ нас биеинд хүргэж боловсралтай болохын төлөө амьдрал гэж л. Тийм учраас таны кейсэн дээр бол яг ганц бие ээж байхаа. Тэгээд яагаад охиноо өрөвдөд байгаа юм бол яг ганц бие ээж гэдэг нь танд яг ингээд таны бодолд яг юу ингэж шархлуулаад байгаа. Тэрийг л та олж мэдэх хэрэгтэй болов гэж хэлмээр байна. За дараагийн асуулт. Ингээ арилгаад явахгүй бол одоо би чи холио шүү дээ энэ олон мессежүүдийг. За Жун 7 гэдэг чинь 6 сарын 7-нд ирсэн мессеж байна. За шөнийн мэндэ ийм орой бичиж байгаа дуучлаарай. Миний чатыг хараад асуулт хариултын буландаа зөвлөмж хэлхийг тань хүлээж бай. Та завтай үедээ уншаарай. Би 4 хүүхэдтэй айлын том хүүхэд. Аав маань хойдоо бөгөөд намайг баг байхаас арх их хэргэлдэг байсан. Ээж минь 8 насаар ах хүн. Одоо аав ээж 2 болон 2 дүүгийн хамт амьдардаг. Харамсалтай нь аавын архины хэрэглээ одоо хүртэл хിവэрэ. Архиусан үедээ ээжийг минь элдвэр хэлж доромжлох. Дүү нарыг гэрээсээ хөөх зэрэг үйлдэл гаргадаг. Би болон миний дараагийн дүү ээждээ олон удаа ингэж зовж байхаар салсан дээр биш үү гэж хэлдэг байсан ч ээж минь янз бүрийн шалтгаанаар твцээр ирсэн. Саяхан би амралтаараа гэртээ хэд хоногор ирсэн юм. Гэтэл нэг орой аав архиуж ирээд намайг өөрийнх нь хүүхэд биш гэж хэлэн элдэн муухай үгээр хараад шүнжин хэрүүлүүдэн үүр цайлглаа. Өөрийнхөө тухайд би твчиж болгоч 2 дүүгийнхаа ирээдүйд илүү санаа зовж байна. Ийм орчинд үсэх нь тэдний хүмүүжил сэтгэл зүйд сөргөөр нөлөөлөх вэ гэж имэдгээ. Сүүлийн үед ээж минь хүртэл тусдаа амьдрах талаар бодож эхэлсэн гэж хэлсэн. Ийм нөхцөлд бид юу хийх нь зөв бэ гэсэн байна. За тэгэхээр ямар ч байсан би өөрөө чинь бол насанд хүрээгүй хүн л гэж ойлголоо. Эсвэл тусдаа гарцсан болов сайн ойлгосонгүй.
За ямар ч байсан таны эцгийн хувьд угаасаа арх уудаг. Тэгээд таны төрсөн эцэг биш. Тэгээд ер нь бол арх ууж ингэж элдв авир гаргадаг хүн юм байна. Тэгээд хоёр дүүгээ чи хүмүүжил нөлөөлөх болов уу гэж та асуусан байна шүү дээ. За мэдээж угаасаа эцэг их үр хүүхэд гэдэг бол эцэг эхийн толь гэж ярьдаг шүү дээ, тий. Тэгэхээр угаасаа хоёр дүүгээ чинь хүмүүжил нөлөөлнө, таны хүмүүжилт ч нөлөөсөн байх учиртай. Яагаад вэ гэхээр ингээл эцэг их нь өөртөө итгэлгүй, байнгын үр хүүхдэд дарамтлагдаг, эсвэл өөрсдөө дандаа ингээд өөртөө итгэлгүй байдлаар хардаг, ямар нэгэн арх дарсны хэрэглээтэй, эцэг нь одоо ээжийн зоддог ч юм уу ингээд янз бүрийн нэг гэр бүлийн ийм хүчирхийлэл дунд маш хүнд хэцүү токсик орчинд хүссэн хүмүүс угаасаа сэтгэл зүйн янз бүрийн асуудалтай л болж төлөвшдөг байхгүй. Тийм учраас таны хувьд бол ээж чинь шийдэх асуудал болов уу гэж би бол бодож байна. Гэхдээ танай ээж бол бас нэг тийм одоо шийдэмгийн эмэгтэй биш юм байна гэж би бол таны бичснээр бол харна. Тэгэхээр энэ нөхцөлд юусоо яах вэ гэхээр үнэхээр тэр хүн болохгүй байгаа бол үнэхээр та нарыг байнга хүчрхийлдэг бол үнэхээр сэтгэл зүгээ чинь дарамтлагдаг бол зүгээр л холцсон л дээр. Болохгүй юмыг заавал болох гэж наалдаад байх хэрэг юу ах вэ? Холдоод явах шиг сайхан юм байхгүй шүү дээ, тэ. За энэ бас нэг айл дээр мартагдсан чат байх чинь вэ? За дараагийн захиаг уншъя. Сайн байна уу? Би 49 настай. Эхнэртэйгээ амьдраад 20 жил болох гэж байна. 3 хүүхэдтэй. 6 сарын өмнө эхнэр ажлынхаа хүнтэй явж араар тавьсан. Үнэхээр амьдын тамд байна. 20 жил ханилсан 3 хүүхдийн минь их ийм юм хийсэн гэхэд үнэхээр итгэж чадахгүй байна. Салыг гэхээр 3 хүүхэд өдий болтол босгосон амьдралаа бодоод бас дээр нь их нэртэй үнэхээр хайртай болохоор чадахгүй юм а. Бүхэл бүтэн 6-7 сар өнгөрчхөөд байхад мартаж чадахгүй, бичлэгдсэн мессежүүд нь нүдэнд харагдаж шүнж унтаж чадахгүй болсон. Саяхан зүрхний шигдээс болж хагалгаанд орсон. Эхнэр ахиж тийм юм хизээч байхгүй гэж байгаа боловч ердөө итгэж чадахгүй байна. Би яах вэ? Яавал мартах вэ? Эрхэм дүү минь туслаач гэсэн байна. За зүрхний шигдээс болж хагалгаанд орсон гэхээр та зүрх судасны асуудалтай хүн байна, тийм үү? Тэгэхээр бол та маш тайван байх ёстой гэж би хэлнэ. За таныг нэг тийм таныг зовоогоод байгаа, таны өвчнийг улам хүндрүүлээд байгаа. Яг тэр зүйл дээр бити төвлөрөл гэж хэлнэ. Яг тэр одоо эхнэрийн араар тавьсан асуудал бол аль хэдийн 6-7 сарын өмнө болоод дууссан байж тээ. Тэр чинь дууссан. Яг одоо болоод байгаа юм биш. Тэрийг та ерөөсөө ингэ бодоод байх юм бол яах нь нөгөө зүрх судасны асуудалтай л та асуудал авчираад өөрийгөө л улам өвтгөөд ийн гэсэн үг. Тэгэхээр би таныг арай өөр зүйл төвлөрөөд болоод өнгөрсөн юмаа дахин бодож өөрийгөө зовоох хэрэггүй гэж хэлнэ. Тэгээд тэр эхнэр ч гэсэндээ энэ зүрх судасны өвчтөе нөхрөө яагаад ингэж янз бүрийн юм ингээ албаар хэлээд ингээд өвчний сэдрээгээд байна вэ? Тийм ээ, нэг хайрлаж амьдрах хэрэгтэй шүү дээ л гэдгийг хэлье да. Тийм учраас би таныг эхнэрийн араар тавьсан тавилтыг бодох биш, өөрийнхөө эрүүл мэндийг бодоод амьдрал гэж зөвлөмөр байна. За дараагийн асуулт. Жун 11. За 6 сарын 11-нд ирсэн байна. Сайн байна уу? Хөөхөн эгч минь ээ. Дүүд нь нэг асуудал тулгараад яах учраа олохгүй юм. Нөхөр бид хоёр хамт амьдраад 9 жил нүрийг үзлээ. Нөхөр өөр янз янзын хүүхэнтэй явалдаад одоо нөхөр өнгөрсөн нэг хүүхэнтэй болсон. Тэрийг мэдээд бүүн юм боллоо. Тэгтэл намайг эргүүлээд янз янзаар хэлэх юм. Одоо би энэ хүүхнийг яах? Хүнийг их сэтгэл байхгүй, энэ хүн явж өгөхгүй хэцүү байдалд орчоод байдаг. Ямар шийдвэрт хүрэхгүй зүгээр үзен ядаж байна. Шүүхээр явхаар гэрлэлт баталгаа байхгүй. Цагдаад өхөр зодож зогсон юм аль хүлээж авдаггүй. Зүгээр л нэг доромжлуулж дээрлэхүүлж байгаа минь арчаагүй хогчно гэж бодоод үлдэж байна. Яах ёстой юм болоо надад сэтгэл зүйн дэмжлэг хэрэгтэй байна. Яах учраа олохгүй байна гэсэн байна. За миний ойлгосноор бол өөрөө нөхөр чинь таныг бол бие махбодын хүчирхийлэл буюу үлддэггүй, таныг зоддггүй. За тэгээд хоёр гэрэлтийн баталгаа байхгүй. За нөхөр чинь нэг өөр эмэгтэйтэй явуулдаад бараг тэрнтэйг явах гээд байна гэж ойлголоо, тийм үү? Гэтэл та бол маш их одоо сэтгэл зүйн хүнд байдалд байна шүү дээ. Тийм учраас ядаж нэг энэ хүнээс ингээд тэтгэмж тогтоолгодог ч юм уу эсвэл цагдаа шүүхэд энэ хүн намайг зодсон бол үгүй гэсэн нэг тийм хариу авах гэсэн байдалтай байгаад байна шүү дээ. За таны хувьд яах ёстой вэ гэхээр зүгээр goodbye баяртай гэж зүгээр явуул.
Хэрэггүй. Хинээс ч битгий өш хонзон ав, хинээгч битгий доромжил, хинээгч битгий хоргоож өөртөө тантай байхыг хүсэхгүй байгаа хүнийг өөрийнхөө дэргэд үлдээх гэж чаргууцалдаж хөөцөл. Тэр нөхөр чинь өөр хүнийг хайрлаад явж л байгаа л тэгэл яв. За хоёр тэгээ дундаасаа хүүхдэд бол нөхөртөө эвтэйхэн хэлэхгүй да тийм ээ. Мэдээж чи бол эцэг нь үнэн. Тэр үр хүүхдээ одоо тийм ээ 18 нас хүртэл тэжээнд итгэх үүргийг бол чи хүлээнэ гэдгийг бол нөхөртөө хилээд л явна шүү дээ гэж хэлмээр байна. Тэгээд бол тэр нууц амрагаас бол өшөө авах. Яах гэж хэрэггүй зүгээр явуул. Ямар ч хэрэггүй. За мундаг шүү чи минь үргэлж үзэж сонсож явдаг даа гэсэн байна. За баярлалаа. Маш олон хүмүүсээс талархлын мессежүүд ирдэг. За зарим нь ингээ хоосон чат явуулсан байх ямар учиртай гэдэм бол. За дараагийн асуултыг уншъя. 6 сарын 20-нд ирсэн байна. За сайн байна уу? Орой мэндэ 40 надтай 2 хүүхэдтэй. 40 настай гэж аимшиг байна. За 40 настай 2 хүүхэдтэй. Ганц бие ээж байгаамаа. Хүү маань 16 настай. Үгнээс зөрөөд маш хэцүү маа. Гадуур явах гээд байдаг боллоо. Би яхаа мэддэггүй. Үг сөрөөд хэрэлдээд байдаг боллоо. Өөрийн чинь бичлэгийг ирээлүүдийг дандаа үздэг, маш их таалагддаг. Хүүтэйгээ яаж харилцах вэ? Сул тавиад явуулах уу? Надад ууралсан ураа дүүдээ гаргадаг. Дүүгээ цохоод муухай үгээр хилээд байх юм. Дүүн 6 настай хорвоо хатуумаа. Ээж аав 2 бурхан болоод 8 жил болж байна. Найз залуугаасаа 8 сар болж гин. Одоо хүүхдээ их санаа зовхын зарим их ганцаардах юм аа. Ах トゥ нар ойлгодоггүй болохоор би харьцдаггүй гэсэн байна. За айгүй хүүгийн алдаатай ахмар захнаад бичсэн юм байна. За 16 нас гэдэг бол одоо яг нэг иргэний үнэмшил авдаг нас шүү дээ тий. За тэгэхээр тэр хүүхэд бол одоо насанд биеинд хүрээд одоо том хүн болоход ч 18 нас гэж ирж байгаа. 2 жил дутуу байна. За тэгэхээр бид нар нэг ингээд үр хүүхэд төрүүлдэг, ээж аав болдог, өөрсдөө эцэг их гэж боддог тийм үү. Тэгэхээр хүмүүс ингэж боддог. Би чиний ээж юм чинь, би чиний бүх юмыг мэднэ. Чи миний үгээр байх ёстой гэдэг хандлагаар үе үеийн нөгөө бидний эмээ өвгөөс бидний ээж аав төрн, бидний ээж аваас бид нар төрн, бидрээс бидний хүүхэд төрн гэдэг шиг үе дамжаал яваад байгаа шүү дээ. Ийм нэг бичигдээгүй хууль гэдэг шиг юм үзэл бодол ингээ байгаад идэг. Тэгэхээр юу вэ гэхээр таны хүүхэд таны өмч биш. Тэр хүүхдийн та ерөөсөө тэр алхах, гიშгэх, явах, энэ хорвоо дээр юу хийх, ямар хувцас өмсөх, яаж идэх, хинтээ найзлах, ямар үг хэлэх, ярих, хэдэн цагт унтах та бүгдийн заах ёсгүй. Тэгээ нэг эцэг их байх урлаг гэж яриад байгаа шүү дээ. Эцэг их байна гэдэг бол та энэ хорвоо дээр хүүхдийг буулгаж ирээд тэгээ тэр хүүхэд хэн болмоор байгаа. Энэ дэлхий дээр юу хийх гэж ирсэн хүүхдийн тэр хөгжимчин юм уу, уран бүтээлч юм уу, барилгач юм уу, таксины жолооч юм уу, архичин юм уу, гуйлагчин юм уу, ерөнхийлөгч юм уу, хэн болмоор байгаа тэрийг болоход нь л та яах нь дэмжих ёстой байхгүй. Тэрнээс таны хүүхэд гэдэг бол таны боол биш. Бүх юм таны одоо үгээр тэр хүүхэд явж таны үйл хөдлөлөөр заалган гэсэн үг биш. Тэгэхээр нэг эцэг эхчүүд тэгдэг шүү дээ. Хүүхдүүд нь гадаа ингээ нэг шавар шалбаагийн дээр ингээ тоглохоор боль на хувц унар чин заман болчин боль гээл. Бороонд нороод гүүхээр битээ бороонд нороодэ боль одоо наад хатгаан авчна гэд. Тэгэхээр бид нар өөрсдөө яасан байдаг үлээ багтаа өөрийнхөө хүүхд насыг бодоод үз. Бид нар шавар шалбаг дээр унж, тоглож, заваарч, шавар тоглосны дараа ямар сайхан амарч, хувцас унар ямар бохир болж угаадаг. Ер нь тэр шавар дээр ойрлж гашгаж тоглож байгаа тэр аз жаргалыг бид нар мэдэрсэн тийм үү?
Бид нар тэрийг үзсэн учраас ямар гоё гэдгийг мэднэ. Ямар байдгийг мэднэ. Бороонд ч гэсэн ингээл байрныхаа хүүхдүүдтэй орилол гашгараал аадар бороо орж байгаа. Гэж нороол байр тойрол гүүж байгаагаа би санаж байна. Тэгээ гүүж их үед ямар гайхалтай мэдрэмж байдаг. Борооны үнэр дээр борооны тусал бидний арьсан дээр ингээд буугаа тэр хувцас хичнээн нороо даарж исэн ч гэсэн найзуудтайгаа ингээл гүүгээл тэр байгалийн сайхныг мэдэрч исэн мөрч үнэхээр гайхалтай. Тэр бид нар тэгвэл бороонд норох ямар байдгийг мэднэ тийм үү. Тэгэхээр таны хүүхэд 16 настай хүүхд чинь ингээд гадуур яваад байна гэдэг нь тэр хүүхдэд амьдралыг үзэх гээд амьдралыг мэдэх гээд тэмүүлээд байгаа байхгүй юу. Тэрийг та хориод ээж болохгүй. Тэр чинь торнд хийдэг шоу биш шүү дээ. Хамгийн гол нь бидний хүүхдүүдийн амьдралыг үзээгүй энэ аюултай нийгэм зөндөө юм байдаг учраас тэр аюулуудыг анхааруулж өгөх ёстой. Ер нь хүмүүс ийм байдаг шүү. Тийм арх тамхи масруулах процесс болгоомжтой байгаараа бити тэгээрээ ингээрээ гэдгийг хэлж өгөхөөс биш та тэр хүүхдийн хөдөлгөөнийг 100% хорих хэрэг ерөөсөө байхгүй. Тэр хүүхэд өөрөө энэ амьдралд яах гэж ирсэн, юу тулах, юу хийх ёстой, юу одоо юмаа өөрөө тэр хүүхэд орж үзэж, алдаж, онж, мэдэрч, туулж тэр хүүхэд мэдхээс биш зурагтны цаанаас хараад юм ийм байд юм байна. Бороонд норно гэдэг чинь юм бид юм биш гэж хүн хийсэж мэдрэхгүй шүү дээ. Тэр хүн өөрөө бороонд норох хэрэгтэй байхгүй. Тэрнтэй адилхан би бол одоо танд хүүхдээ тийм бити 20 гэж хэлнэ. Тэр хүүхд өөрөө яваг, алдаг, оног, үзэг харин та яах нь аюулгүй байдлыг хүүхдэд сануулж хэлэх хэрэгтэй. За дараагийн асуулт 6 сарын 20-нд ирсэн байна. Сайн байна уу? Өнөөдөр өөрийнхөө амьдралын тухай ярихаар шийдлээ. Би нөхөртөөгөө 20 жил амьдарсан. Манай нөхөр надаас 8 ах. Би одоо 50 настай. Манай нөхөр арх удаггүй. Амьдралынхаа төлөө явдагч араар тавихгүй ч нэг асуудлаас болоод салсан. Нэг эмэгтэйтэй явж байгаад би мэдээд тэр үед бөөн юм болж би уучлсан. Ахаад 8 жилийн дараа ажлынхаа 45-тай лам нөхөртөө эмэгтэйтэй явсан. Тэр үед нь би үнэхээр шоконд орсон. Тэр эмэгтэй намайг хөгшин яа гэж доромжлно. Энэ бүгдийг би 2 жил твцсэн ч энэ хүнээс ямар ч хайр халамж хүсээд нэмэргүй. Би гэдэг хүн зүгээр л нэг амьд үхтэл шиг болсон. Сүүлдээ тэсвэр төвчээр минь барагдаж тэр хүнийг нэг л өдөр бүх хувцсыг нь боож өгөөд явуулсан да. Гэхдээ л бас дотроо 20 жилийн амьдралаа бодоод эргээд ирэх болов гэж хардгал юм байна лээ. Гэвч тэр хүн ирээгүй. Тэгээд сэтгэл санаа хэцүү явж байсан үед гинт нэг залуу гарч ирсэн. Тэр хүнтэй бүтэн сар чатаар харьцаж байгаад уулзлаа, таалагдлаа. Одоо бид 2 жил гарan болж байна. Тэр надаас 12 насаар дүү би үнэхээр аз жаргал хайр халамж гэдгийг одоо 50 хүрчгээд мэдэрч байна. Би 2 хүүхэдтэй, хүүхдүүд тусдаа гарсан хэдий ч энэ залуу миний бүх амьдралыг мэддэгч амьдралаа холбоно гэд байх юм аа. Энэ маань огт ихнэр аваагүй, үр хүүхэд байхгүй. Би одоо 50 хүрчгээд хүүхдийг нь гаргаж өгч чадахгүй болохоор өрөвдөд байх юм. Зүгээр л үр хүүхэдтэй болохоо бодоод намайг орхиод залуу эмэгтэй сонгох гээд явуулах уу, яах вэ гэсэн байна. За бид хоёрын харьцаа бүр ийм хэмжээнд байдаг болсон. За чатаа явуулсан юм байна. За зэмэрхүү чат байж л байдаг. За таны хувьд би юу гэж хэлэх вэ гэхээр ирээдүйн тухай хит битгий бод. Ирээдүй ирээгүй шүү дээ. Тэгэхээр тэр тухай та хэтэрхий бодоол ингээд санаашраад одоо энэ хүн чинь үр хүүхэднийх нь би ч одоо хиттэй билээ ингээд та бодсон байна шүү дээ тий. Би одоо энэ хүний үр хүүхдээ гаргаж өгч чадахгүй одоо ер нь явуулцдаг юм билүү гэдэг нь та ирээдүйд байгаад байна гэсэн үг. Тэгэхээр шийдвэр гаргах гэж битгий яар. Аяндаа л болох юм болохоор болно. Тийм учраас одоо цагтаа найз залуутайгаа хоёулаа аз жаргалтай байл гэж хэлье. Ирээдүйн бол ирээдүйдээ шүү дээ тий. Тэгж л хэлэн дээ. За энэ бас нэг үүр зарын юм ороод ирсэн байна. За дараагийн асуултыг уншия. 6 сарын 21-нд ирсэн байна. Сайн байна уу? Үзэсгэлэн гоо минь ээ. Би таны нэг рилийг өнөөдөр олж сонслоо. Нөхөр бид хоёр 15 жил ханилаа дундаасаа 3 сайхан үртэй болсон. Одоо нөхөрт маань 2 үр маань надад нэг хүү маань байдаг юм аа. Нөхөр маань надаас салаагүй байхтай хүнтэй явуулдаа сүүлдээ бүр улаан цагаандаа гарсан. Би ч тэр хоёрт зүгээр л зайгаа тавиад өгсөн. Тэр хүүхэнтэй хэрүүл хийх байтугай холбооч барьж үзээгүй. Одоо нөхөр маань тэр хүүхэнтэйгээ гэр бүл болсон.
Би нөхрөөсөө салаад 2 жил гарan болж байгаа. Харилцаа холбоо байхгүй. Гэвч тэр хоёр хүүхдүүдээс маань намайг холдуулах гээд одоо бүр уулзахыг манч хорих боллоо. Одоо яавал дээрвэ гэсэн байна. За та их сайхан эмэгтэй байна. За ер нь бол таны кейсэн дээр юу гэж хэлэх вэ гэхээр таны нөхөр салсан байж болно, та хоёр салсан байж болно. Гэхдээ хоёрын дундаас гарсан тэр 3 хүүхэд тийм ээ. Та хизээ тэр 3 хүүхдийн ээж, танаа нөхөр хизээ тэр 3 хүүхдийн эцгэл байх болно. Тэгэхээр тэр таны нөхөр хүнтэй суугаад одоо амьдрал зохиогоод явсан ч та тэр хүүхдүүдтэйгээ уулзахгүй. Би хүүхдүүдийн ээж нь энэ цагаас хойш байха болоо гэсэн юм огт байхгүй. Тийм учраас хүүхдүүдтэйгээ бол ер нь яах нь би үр хүүхдтэйгээ уулздагаараа уулзаад явъя. Чиний амьдралд оролцохгүй гэсэн байр суурин дээр та хоёр нөхөртөөгөө ярилцсан дээр болов гэж хэлнэ. Тий. Яг хөө тэр эмэгтэй нь магадгүй юу л яагаад байгаа хэл та тэр одоо нөгөө таныг ингээл ойр ойрхон амьдралд нь хутгалдаад тахаар одоо нөгөө эмэгтэйчүүд ч аюу тэгдэм бил штэ. Энэ одоо нөгөө хуучин ихнэр лүгээ эргчүүдээ барьчхүүдээ гэл нэг эмэгтэйчүүдийн нэг бичи зам байдаг штэ. Тэрүүгээр л таны хүүхдүүдээс холдуулах гэж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр та өөртөө яах нь нөхөртөө болон өөртөөгөө л одоо тий хүүхдүүдтэйгээ уулзаад явнаа. Энэ бол одоо бидний айл альныхан одоо эрх үүрэг гэдгийг л та ойлгуулж ярих хэрэгтэй болов уу гэж бодож байна. За тэгээ бүр болохгүй бол шүүх мөхөр яваад тэр уулзах өдөр цагаа тогтоолгочих болно шүү дээ тий. За дараагийн асуулт. Манай нийгмийн хүмүүсийн бодит сэтгэл зүй ухамсар бодит байдлыг зөв шүүмжилсэн. Гэхдээ миний дүү инээдэг нь буруу байсан болов. Тэгээд хүмүүс доромжлоо гэсэн болов гэж бодож байна. Ер нь маш зөв зүйл ярьдаг, сонсдог. Гэхдээ жижиг зүйлээс өөрийгөө байдалд оруулах хэрэггүй байхаа гэж бодсон учраас бичлээ ойлгоорой. За энэ миний нэг согтуур хэлийг л ярьсан юм шиг байна. Энэ одоо ямар ч хамаагүй юу явж байна. Би нэг Facebook нэг согтуур рeel оруулсан. Тэгсэн чинь таллаас нэг да гэсэн юм гарч ирээд. За дараагийн асуулт 6 сарын 22-нд ирсэн байна. Ямар тачаангуй зураг вэ энэ чинь. За юу гэнэ вэ? Нөхөр зүрх дарж ихчээ. Би зүгээр өнгөрөх үү? Одоо ойлголоо. Энэ нэг аюу эротик зураг байгаа байхгүй эмэгтэй хүний. Тэгээд энэний доор нөхөр нь зүрх дарсан байна гинэ. Тэгээ би зүгээр өнгөрөх үү гэсэн байна. Зүгээр л өнгөр хэрэггүй. Хэрүүл хийлээ гэд яах юм. Нөхөр чинь эмэгтэй зургийн дор зүрх дарахаа боллоо гэд яах юм. Ирчүүд үргэж толгой дотор элдв бусын секс фантаз төсөөлж явдаг. Тэгээд наадах нь сайхан харагдсан. Тэгээд л тэр. За энэ юу гэнэ вэ? Сайн байна уу? Тарот хүзэр яг үнэн хэлдэг болов уу? Хэлсэн юмыг нь өөрчлөх боломжтой юу? Хэлсэн юмыг нь өөрчлөх боломжтой юу гэхээр та яг нэг тарот хүзрөөс нэг юм сонссон байна. Тэгээ тэрийгээ бүр та үнэн гэд итгэцэн биш үү дээ. Тэгээд та яасан байх нь вэ? Энийг өөрчлөмөр байна. Энэ мэрээдүүд юм болох юм бол надад таалагдахгүй байна гэсэн маягаар бодсон байна, тийм үү? За яг тарот хүзэр үнэн ч байж болно, худлаач байж болно. Ер нь үнэн худлыг бол тэр одоо тэр чинь ирээдүйг зөвгөн хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр ирээдүйг харуулах болов гэж би хэлмээр байна. За дэмждэг шүү ихчээ гэсэн байна. За хөөрхөн охтуудаас бас их юм ирнэ надад. За нэг хүүхдээс ирсэн байна. Сайн байна уу анаа таныг дэмждэг шүү. Та мундаг би худлаад долгоцноогүй шүү гинэ. За ойлголоо. За одоо 7 дугаар анги гинэ. За хүнтэй үерхэж болох уу? Манай дүү 7 дугаар анги. За 7 дугаар ангийн хүүхэд хүнтэй үерхэж болох уу гэж асууж байгаа юм байна. За тэгэхээр 7 дугаар ангийн хүүхэд чинь одоо хэдэн настай вэ? 13, 14 настай тийм үү? За тэгэхээр 7 дугаар ангийн хүүхэд хүнтэй үерхэж болно. Гэхдээ хүнтэй үерхэхдээ насанд хүрсэн хүнтэй үерхэж болохгүй. Өөрийнхөө үеийн хүүхдүүдтэй үерхэж болно. За тэгээд хоёрт бэлгийн харилцаанд орж болохгүй. Насанд хүрснийхэн дараа одоо яах нь бэлгийн харилцаанд ороорой гэж хэлье да. За энд бас нэг өөр мессеж. За. Юм асууж болох уу? Өөрийнхөө талаар шүү. Буруу юм битгий бодорой. Тэгэл байхгүй. Тэгэд асуултаа. Асуух гэдэг бол асуултаа шууд бичээд үлдээ. Хүмүүс аягүй сайн юм асууж болох гэдэг. Би ерөөс ийм чатанд ерөөс хариулдаггүй. Зарим сайн уу гэдэг. Зүгээр юмаа бичээл үлдээчих л хэвээр байхгүй. За энэ бас нэг өөр чат байсан байна.
За энэ бас нэг өөр чат. За дараагийн захиаг уншъя. 6 сар. Жун гэдэг чинь 6 сар тий. За 6 сарын 24-нд ирсэн байна. Сайн байна уу? Игчийн нөхөр 2 охинтой 6 сарын өмнөөс тархины хортой хавдар гэсэн онштой хагалгаанд ороод араас нь хийм туяаны имчилгээнд явж байгаа. Гэтэл нөхөр маань өвдснөөс хойш 4 удаа агсан тавиад сүүлийнх дээр нь гэрээсээ хөөхөр нь би огтоо аваад байр түрээслээд тусдаа амьдарч байгаа. Өмнө нь ч олон жил агсан тавьж шүнжин унтуулдаггүй байгаад байсан ч би төвчж байсан. Энэ удаа бол чадсангүй. Одоо ажилгүй байгаа ч болгоол байна. Харин нөхрөөсөө салах уу яах уу? Би бол салмаар байгаа ч яах учраа сайн ойлгохгүй байна. Надад зөвлөгөө эсвэл урам өгөөч гэсэн байна. За сайн ойлгосонгүй юу гэнэ үү? Сайн байна уу? Игчийн нөхөр 2 охинтой гэснээр өөрийгөө яриа явчих юм. Сайн байна уу? Игчийн нөхөр 2 охинтой 6 сарын өмнөөс тархины хортой хавдар гэсэн онштой. Сайн байна уу? Игчин гэж үчгэж байгаад игчийн гэвчсэн юм байна. За одоо ойлголоо. Ааха. За та бүхэн чата над руу явуулахаасаа өмнө нэг алдаагаа нэг хянчдаг байгаарэ тийм. За та ч бүр тархины одоо тийм ээ хагалгаанаас гарсан юм биш үү? Тархины хортой хавдар гэдээ онштой хагалгаанд ороод хийм эмчилгээ энэ хэлсэн. За одоо тэгээд эн чин тархины хорт хавдар тусаад хагалгаанд ороод хийм эмчилгээ чинь ямар хүнд үлээ. Тэгээ ингээд байж байгаа хандаа агсан тавиад сууж байгаа эрэгтэй хүнтэй одоо юу ярих юм бэ? Тэгээд хэрвээ та үнэхээр салахыг хүсэж байгаа бол наам чи салахгүй бол тэгээд шүүгдэлцээл гэрэлтийн баталгаагаа өгөөл тэгээд сална шүү дээ тий. Угаасаа айгүй олон өмгөөлөгч нар байдаг шүү дээ. Та бүхэн ерэн дээр хуулийн талаар янз бүрийн асуудал ойлгохгүй мэдгүй бол ер нь өмгөөлөгч нараас зөвлөгөө авчвал өмгөөлөгч нар чинь айгүй тодорхой зөвлөгөө өгдөг шүү дээ л гэж хэлээ тий. Таны нөхөрт бол угаасаа надад бол хэлэх ч үг алга. За дараагийн асуулт. За юу гэнэ вэ ч та. За энэ шал хэрэггүй юм бичсэн байна. Энийг уншмааргүй байна. За дараагийнх нь хай. Сайн уу. Айгу олон хүмүүс тэгдэж шүү дээ. За энэ юу гэнэ вэ? Хөөхөн байна. Битгий загнараа зүгээр л бодлоо хэлж байна шүү. Гинэ. За хөөхөн гэж хэлсэн чинь л одоо юу гэж ч хүнийг загнах вэ? За энэ бас нэг өөр юм асуусан байна. Хувийн чанартай. За юу гэнэ. За орой мэндэ. Миний амьдрал маш дажгүй байгаа. Өөрийг чинь дагаж байнга сонсож амьдралдаа их сайхан зөвлөгөөнүүд шүү өгч байгаад баярлалаа л гэж байгаа юм шиг байна. За бас л үгийн алдаатай авчирсан. За тань ч гэсэн баярлалаа. Ер нь үгийн алдаагаа сайхан хянаад над руу чатаа явуулж байгаарай хүмүүсээ тий. За дараагийн захиаг уншъя. Сайн байна уу Ана? Би таныг дэмждэг шүү. Та хөөрхөн өөрийнхөөрөө бусдад гоё үг хэлж дандаа өөдрөг байдаг. Бусад хүмүүс ч гэсэн танаас суралцаж өөрийнхөөрөө байгаасаа гэж хүсэж байна. Гэхдээ яаж тань шиг бүгдийг гүйцэх вүлээд дээ. Та энэ юу гэнэ вэ? Та энэ чатыг бусдад түгээж аз жаргалыг холоос биш хажуунаасаа хайж бусдад хайр аз жаргал түгээж яваарай гэд түгээгээд өгөөч. Би хэлэх гэсэн үгээ бусдад хэлж чадахгүй болохоор шүтдэг таньда хандлаа гэсэн байна. За ямар хөөрх юм бэ? Баярлаа. Хөөрх үг бичсэн байна. За нөгөө юуныхаа багт амжийг харахгүй бол бас болохгүй шүү дээ. За дараагийн захиаг уншъя. Энэ сайхан өдрийн мэндэ унах мянган шалтгаан байхад босох нэг шалтгаан байдаг да. Хүчтэй байгаараа охин минь гэсэн байна. За баярлалаа.
За дандаа зөв зүйлс ярьж бусдад түгээдэг хүчтэй эмэгтэй шүү. Амжилт гэсэн байна. За баярлалаа. За уусан ч хөөрхөн юм аа. Тас хийсэн үнэн шудраг зөв юм ярьдаг шүү. Хэ гинэ. За баярлалаа. За энэ бас өөр хувийн чанартай асуулт асуусан байна. За олон хүнд үннийг таниулж яваа сайхан сэтгэлд нь талархаж явдаг шүү. Дүүдээ сайн сайхан бүхнийг хүсье гэсэн байна. За баярлалаа. За чатаар юм асууж болох уу? Хариу гэдгсэн байна. За мэдээж та асуултаа явуулвал би ингээд асуулт хариултаараа оруулчих шүү дээ. Заавал ямар ч шаардлагагүй жижиг сажиг асуултыг надаас битгий асууж байгаарай. За энэ бас хувийн чанартай зүйл асуусан байна. За ингэсэн байна. Сайн байна уу гихчээ? Араар тавилтыг яах вэ? Яах ёстой вэ? Би яг л галзуурах гэж байгаа юм шиг байна. 4-5 жил надаас нууж явсан байна. Өөрөө амаараа хэллээ. Эс хийсэн гэдгээ яг хэлэхгүй ч үйлдэл хийсэн гэдгээ хэлсэн. Ганцхан тэр хийсэн гэхдээ л нуугаад байна. Би яах ёстой юм болоо гэсэн байна. За. Яах ч хэрэггүй. Нэг ийм яриа би сонсч байсан байхгүй. Ирчүүд яагаад ихнэрхэн араар тавьдсан бэ? Яагаад эрэгтэй хүмүүс ингэж идэг вэ гэдгсэн чинь ер нь бол ихнэр нь сексээс ямар нэгэн таашаал авах болсон. Эсвэл өмнөх шигээ секстэй тийм ээ идэвхтэй ч юм уу тийм секс гэдэг чинь бол багийн ажиллагаа шүү дээ. Тийм үү айл нь. Тийм байха болцсон үед ирчүүд за энэ харилцаа бол тийм үнцэнтэй биш юм байна. Би энэ харилцаанд нэг тийм утга учир өгөөд шаардлагагүй юм байна гэд өөр эмэгтэй өөр харилцааг хайж эхэлдэг гэж. Тэгэхээр ер нь нөхөр чинь араар тавьсан бол ер нь тэр араар тавилтын талаар хэрүүлэг ерөөсөө битгий хий. Юусе тэгэл нэг сонирхол нь буурсан, хуучирсан, тэр хайр дууссан, өгсөн өөр эмэгтэй хайгаад явсан л гэсэн үг. Энэ дээр би бол өстой юу ч хийх хэрэггүй л гэж хэлээ дөө. За энэ одоо өөрийнх нь зургийг явуулсан бах юм. Одоо юу гэж ойлгох вэ? Сайн ойлгосонгүй. Эрэгтэй хүн байна. За. Үнэхээр өөрийнхөө мундаг шүү. Хай гэсэн байна. За баярлалаа. Амжилт маш их дэмждэг шүү гэсэн байна. За баярлалаа. За би одоо утсаа ингэж тавихгүй бол микний гартаа бариад нэг гартаа утас барих жоохон хүндрэлтэй байна. За халамцуур гээл таалагдсан. Амжилт өөрийнхөө хамгийн хүчрэхэг дагнаа гэсэн байна. За. За хай гэсэн байна. За хай. За дараагийн асуултыг уншия. За миний камерны минут болж шиг байна. За сайн байна уу? Үнэхээр өөртөө шинэ үзэл бодол таардаг. Эрсхэн шудраг ихчтэй энэ өдрийн мэндийг хүргье. Та бол үнэхээр дайчин мундаг бүсгүй шүү. Тантай нэг танилцах юмсан гэж бодоод байна. За энэ асуулт хариулт биш юм байна. Хувийн чанартай юм байна. За дараагийн асуулт. Ярьж байгаа чинь байж байгаа байдал чинь үнэхээр гоё шүү. Яг л үнэн юм ярьдаг. Үнэхээр тулцсан мэдрэмжтэй сайхан эмэгтэй гэсэн байна. За баярлалаа. За сайн уу ихчээ, таныг байнга сонсдог шүү, дэмждэг шүү. Шулуун шудраг зөв зүйлийг ярьдгаа зүрх гэсэн байна. За баярлалаа. За шүний мэндэ мундаг бүсгүй шүү, амжилт гэсэн байна. За баярлалаа. За асуулт. 6 сарын 28-нд ирсэн байна. Сайн байна уу? Надад нэг зөвлөгөө хэрэгтэй байна. Өмнө нь тань руу бичиж байсан ч устгахчихсан. Танд мэддэг хүмүүс харчих вэ дээ гэд их айсан байсан. Одоо тэг шаардлагагүй юм билээ. Таны зөвлөгөөг байнга сонсдог. Одоо харин надад тань
хэн нэгний зөвлөгөө хэрэгтэй юм шиг санагдсан юм аа. За ингээд асуултаа бичээ гэсэн байна. Хүүхдийн аав намайг жирэмсэн байх хугацаанд байнга холбоогоо тасалж блоколдог байсан. Би жирэмслэлт төрөх үеийн бүх хүнд хэцүү ганцаараа давсан. Хүүхдээ төрсний дараа тэр надтай холбогдож уушлалт гуйж хамт амьдрах тухай ярьсан. Би ингээд хүүхдээ дагуулад очисон ч удалгүй надтай хамт амьдрахгүй гэдгээ хэлсэн. Тэр үед би бүх гомдлоо хэлж цаашид хүүхдийнхээ ирээдүйн төлөө тэтгэлэг авах талаарч ярьсан. Сүүлд нь тэр үе хүүхдээ асууж холбоо барьдаг байсан бол одоо бараг өдөр бүр чат бичиж ажиллаа, өдөр тутмын амьдралаа зурагтайгаа хуваалцдаг болсон. Яг юу хүсэж байгааг нь ойлгохгүй байна. Нэг талаар маш их гомдож уур хүрдэг, нөгөө талаар хүүхдийн аавтай холбоотой байхыг бодоод хүүхдийнхээ өсөж торнож буй мөчүүдийг хуваалцдаг. Бид хоёр үнэндээ нэг ч удаа суугаад асуудлаа нээлттэй ярилцаж байгаагүй юм байна. Ярилцаж үзье гэхээр өнгөрсөн бүх үйлдэлийг нь бодоод гомдол төрөөд бүр энэ чигээр нь дуусчихмаарч санагддаг. Ийм нөхцөл би яавал зөв бэ? Хүүхдийнхээ эрх ашгийг бодоод ямар шийдвэр гаргах нь хамгийн зөв бол мөн бас тэр жирэмсэн байх хугацаанд өөр эмэгтэйтэй харилцаа үүсгэсэн байсан, хамт хөвсгөл хүртэл явсан байсан. Энэ байдал нь үнэхээр сэтгэл өвтгөж уушилмааргүй санагддаг юм. Өөрөөсөө нэлээд дүү хүнтэй шүү гэсэн байна. За манай эмэгтэйчүүд нэг л юмыг ер нь ойлгодоо. Ирчүүд гэдэг бол секс дээр тогтдог. Секс. Эмэгтэй хүн гэд хайран дээр тогтдог гэж. Эмэгтэй хүн гэдэг. Тэгэхээр ингээ гэр бүлийн асуудлыг ингээ бодоод үзэхээр дандаа л манай нөхөр миний араар тавьсан, манай нөхөр өөр эмэгтэйтэй явсан, манай нөхөр тэгсэн. Эн чинь өөрснөө ирчүүд юм чанар واخгүй. Чаддаг нь л тэд нар чинь араар тавих секс гэдэг. Тэгээ яагаад тэгээд байгаа? Яагаад араар чинь тавиад байгаа? Яагаад өөр эмэгтэйтэй явуулдаад байгаа? Та тэр үе жирэмсэн байсан юм шүү дээ. Тэр эмэгтэйчүүд бид нар хідэн ч одоо урт хугацаагаар сексгүй байж чадна. Ирчүүд тийм биш. Чадахгүй шүү дээ. Удахтаа л 7 молоо хонох юм үгүй юм уу? Тэгээ болохгүй л тэгэл бид нар чинь гар хангалан хийн шүү дээ. Ирчүүд тийм биш байхгүй. Байглаасаа тэд нар чинь тийм биш. Эмэгтэй хүн бол эртэж амьдрын, эргүүч амьдрын сексгүй явж чаддаг. Удаан хугацаанд. Тэгэхээр таны хувьд юу гэж хэлэх вэ гэхээр одоо хүүхэд нь хэдэн настай юм бол эрэгтэй хүн ер нь өөрийнхөө хаана явж байгаа, юу хийж байгаа зураг хүргөө харуулаад үүдэл мүлээ бичээд ирэхээр чи ер нь бол тань руу ханд байна л гэсэн санаа. Уус эрчүүд тэгдэж штэ. Бараг яагаад ч үеж их чинь би энд байна, тэнд байна, ийм мэдж угаад ингээд тэгээд л хамаг зураг хүргөө явуулаад юм авчиад идэх штэ тий. Тэгэхээр бол танаа нөхөр гэж ярих байх одоо таныг гэсэн бол санаа сэтгэл бол байгаа юм байна. Тэгээд та яах вэ гэхээр ер нь өөрөө нөхөртөө сэтгэлтэй юу? За энэ хүнийг уучлаад хүүхдээ бодоод хамт амьдрч чадах уу гэдгээ өөрөөсөө асуу. Хэрвээ ямар ч тийм байхгүй би энэ хүн сэтгэлгүй хайргүй одоо ч би өөр найз залуудаа болцсон. Одоо энэ амьдрал нэг нь дууссан гэж байгаа бол та хүүхдээ эцэгтэй нь уулзуулаа. Тэр хүн ингээд итгэмж өгөөд өрөвхтэй уулзаад яваг. Таны хувийн амьдрал тустай байх хэвээр. Тэгэхээр та яах нь өөрөөсөө асуух хэвээр байх нь шүү дээ. Энэ хүнд би сэтгэлтэй юу? Энэ хүнтэй буцаад амьдрахад би бэлэн үү гэж өөрөөсөө асуу. Хэрвээ хариулт тийм бол нийлж болно. Үгүй бол яах вэ? Хүүхдээ бол эцэгтэй нь холбоотой байлгана. Гэхдээ та тэр хүнтэй буцаад амьдрахгүй л гэсэн үг. За энэ бас нэг хувийн чат байна. За альвэ хонгорууд минь Магтаалын үгнээсээ гадна асуулт гараад ирээчтэй. За 6 сарын 28-нд ирсэн байна. Сайн байна уу? Эрхэм хөөрхөн ухаантай бүсгүй минь ээ. Чамд энэ үдшийн мэндийг хүргэе. Нэр хэлэхгүйгээр асуултанд минь хариулж өгнө үү? Хөөрхнөө гэсэн байна. За би ер нь хинээж нэрийг дурддаггүй шүү. За анаа казак хүн байгаамаа. Хотод очоод ажил хийх гэсэн чинь хотод казак гээд аал үзэгдэх болов уу гэж айж байна. Баян үлгээд ажил олдохгүй олдсон ч маш бага цалинтай юм аа. Би 5 настай хүүгээ өсгөх гээл зүтгэж яваа. Ганц би ээж байгаамаа. За уучлаарай. Ажил руугаа очиж ирэх гээд өдөрт 9 км газар алхаж очоод алхаж ирдгээ. Ийм байдалтай 4 жил гарan амьдарч байна. Нөхөр маань өөр эмэгтэйтэй амьдраад удаж байгаа. Бас янз бүрийн тэтгэлэг өгч тусалдаггүй юм. Үннээ хэлэхэд өр зээлч ихтэй хүний гэрт хэцүүхэн л амьдардаг юм. Би одоо яавал дээрвөхөө зөвлөгөө өгөөч баярлаа гэсэн байна. За өөр хүнтэй сууснан дээрүү эсвэл хот ороод ажиллаад ганцаараа байсан дээрүү. Үннээ хэлэхэд сэтгэл маань чулуу шиг хатуу болчихсон байна лээ. Дахиад хүнд сайн болохгүй юм шиг санагддаг. Заримдаа хосуудыг хараад атаархах юм аа. 40 нас гэдэг хөгшин тооцогддог нас юм шиг санагддаг. Би заримдаа маш их ганцаардаж эрэгтэй хүний хайр халамж нөмөр нөөлгийг нь мэдэрмээр санагддаг. 40 нас хүрчээд хүн амьтныг хайрлаж болох болов уу гэсэн байна. За. Жацуул юм байна шүү дээ надтай өөрөө тий. За тэгэхээр би таны хувьд бол юу гэж хэлэх вэ гэхээр
Эр хүнийг сонгох уу, ажил, мөрөөдлөө, мэрэгжлээ сонгох уу гэвэл ажил, мөрөөдөл, мэрэгжил, мөнгөө сонго. Тэгж хэлнэ. За хоёрт юу вэ гэхээр та яг нь эхний амьдралдаа алдсан байж болно. Эхний амьдралдаа бүтлгүүцсэн байж болно. Гэхдээ 40 нас гэхээр амьдрал дуусчих юм биш. Шинэ хайр ирнэ, шинэ дурлал ирнэ, сайхан хүнтэй уулзна, дахиад хүнтэй суучж болно. Одоо 45 нас хүртэл хүүхэд гаргах боломжч байна. Хэрвээ сайхан хань ижил тааруул. Тэгжил хэлнэ. Тэгэхээр анхны нөхрийн одоо яг тэр нэг таруума авцсан байна шүү дээ. Та тэр сэтгэл зүйн гэмтэл тэрнээсээ шалтгаалаад дараагийн харилцаанд жоохон улбаа өгөхгүй яг тэрнээс шалтгаалж ингэж амьдралын бүх юмыг үгүйсэх гэж юм уу бүх ирчүүд угаасаа юм одоо би ингэж дуслаа гэж бодох гээд байдаг тал танд харагдаад байна. Тийм учраас эхлээд та яах нь вэ? Тэр өөрийн тэр хүсэл мөрөөдөл тэр мөнгө төгрөг мэрэгжил санхүү тэрэндээ эхлээд хүрчих. Тэрнийхэн хойноос яв. Тэгээд дараад нь бүх эрэгтэй хүн таны хүүгийн одоо хүүхдэж эцэх шиг биш шүү дээ. Аяандаа нэг ингээд нийгэм рүү ороод эмэгтэй хүн рүү байр сууриа эзлээд ирэхээр аяандаанаа шарах чаа ангаагдан тэгээд яах нь дараагийн асуудал чинь болох болов гэж бодож байна. За тэгэхээр эр хүнийг сонгох уу? Мөрөөдлөө, ажлаа, мөнгөө сонгох уу гэвэл би дөрвөлсэн те. Тэгжил танд хэлье да. За дараагийн асуулт. За би одоо энэ асуултыг уншичаад бичлэгээ дуусгая 40 минут явцсан байна. За 7 сар биш ээ 6 сарын 27-нд ирсэн байна. За унши. Сайн байна уу? Би таныг байнга сонсдог. Би нөхөртөөгөө суугаад 4 жил болж байна. Анх маш хүлээцтэй ухаалаг намайг ойлгодог байсан. Одоо ямар нэгэн асуудал гарахаар бол П-ийн дуугүй бай гэхийн ээж аав ах дүүтэйгээс гисэн П гэдэл уурлаж байдаг. Намайг өмнө нь хинч тэгж дуудаж байгаагүй болохоор уур хүрээд гомдоод байх юм аа. Уурлаагүй үедээ халамжтай зөөлөн хүн шиг уурлахаараа хараалын үг хэлдэг. Битгий надад хараал хэлгээж ярилцаад заа гэсэн хэрнээл хилээд байх юм. Энэ засрах болов уу? Би яг ямар хариу үйлдэл үзүүлэхээ мэдэхгүй байх юм. Дуугүй байх ёстой юу? Адилхан хэрэлдээд урдаас нь хараах уу? Танаас яаж зөвлөгөө авах вэ гэсэн байна. За миний нөхөрж өгсөн эсвэл миний найз залуу намайг П гэж хараад исэн бол нэг ч удаа байхгүй. Би тийм эрэгтэй үнээр П гэж хараалгуулж байгаагүй. Миний одоо дотны эр хүнд гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр энэ бол маш муухай мэдрэмж байх гэж би бодож байна. Би бол фэйсбүүкээр онлайнаар бол өчнөө одоо танихгүй хүмүүст бол элдвэрээ хараалгуулж исэн. Гэхдээ бол миний хуучин нөхөр, миний найз залуу, миний сэтгэлтэй эр хүн намайг хизээж П гэж суудаа байхгүй. Тэгэхээр хэрвээ эр хүн намайг П гэж хараавал би бол дуурахгүй. Зүгээр таг дууга хураана. Би зүгээр тэрний ертөнцөөс зүгээр арилгах байсан гэж хэлнэ. Тэгэхээр таны хувьд юу гэж хэлэх вэ гэхээр ерөөсөө таныг хараагаад оромжлоод байгаа хүнтэй та хэлж штэ би сөрөөд хэрүүлэх үү эсвэл дуугүй байхаа гэж дуугүй бай. Бити хэрүүлэхээ. Тэгээ тэр П гинүү, яа гинүү тэр чинь энэ доторхыг чинь унтраагаад байгаа үстэй тий. Тэгжил хэлнэ тий. Тэгээд хүн яах вэ? Ханилаа сууж болно, хүн ууралж болно, хүн хэрэлдэж болно. Гэхдээ хүнд бас нэг хэлэх үг хэлэхгүй гэж бас байдаг юм. Тэгээд хэлж болохгүй үгийг тий. Тэгээд юу гэдэг вэ? Хамгийн чухал хүндээ битгий хэлээрээ гэд тийм зүйл байдаг штэ. Тэгээд яг өөрийгөө контроллож чаддгүй нэг тийм хүмүүстэй одоо юу ч ярих вүлээ. Тийм тэгжил хэлээ. За ингээд асуулт хариулт хэсгийн маань эхний хэсэг дуусч байна. За ингээд түр баяртай.